За Монгол улсын эрс хүчний салбар тоо төр хувийн хвшил хослон параллел ажилладаг. Тэр дундаа манай Монгол улсын баруун бүсийн Аус хот аймаг бол хувийн хвшлийн одоо манай компани гэсэн үг тийм ээ. Бадамлалт бол Уус тулаан станц хоёр компани үйл ажиллагаа явуулдаг. Параллелний бас орон төмс байж байгаад хоёулаа өнөөдөр төрөмж тороонд шууд харьяатаагаар төрөмж компани болоод Ховд улаан станц Улаангомд улаан хортой станц хоёр станц орон төмсд үйл ажиллагаа явуулж байна. За бусад аймагуд бол мэдээж одоо нэг станц болон станц улаан станц уурын зохиолоороос үйл ажиллагаа явуулж байгаа асуудал байна. За орнуудад дэсвүүлсэн салбар бол мэдээж одоо Улаанбаатар Дархан Эрдэнэ төвлөрсөн томоохон станцуудаар харьцуулахад өөр нэг сонцлогтой. Нэгдүгээр зах зээлийн багтаамж багтаа. За мэдээж яг ирээдүйдөө бодох юм бол өснө нэмэгдэж байгаа хэрэглээ бол цаашдаа мэдээж дэлхийн ойлгомжтой. Монгол улсын засгийн талаас одоо шин сэргэлтийн бодлого хөдөлгөөн сэргэлтийг одоо хэрэгжүүлээгээд сар сарж гараад явж байгаа бол нэг талаараа баяртай байна. За нөгөө талаараа орон нутгийн маань эндэд үүсгэсэн байгууллагууд станц үйлдвэрүүд маань бас одоо нэг нэг үйлхэд бол салбарынхаа үндсэн зарчмыг биелүүлээд одоо үнэхээр хүндхэн үйл ажиллагаа явуулж байна. За энэ бол яг хуу станц хуучирсан гэхээс илүү өмчлөлийн ялгааны асуудал бас их гарч ийн удаа гэж одоо таны асуусан асуулт толгойд би ярих гэдэг. Орон нутгийн өмчлөл байж байгаа төрөмж компани болсон энэ үйлдвэрүүд маань өнөөдөр Монгол улсын эрс хүчний зохицуулах хороос үн тарифаа тогтоолгодог. За орон нутгийн дулааны станц ялангуяа манайх бол хувийн хвшил хвшилний салбар үйл ажиллагаа явуулж байна шүү дээ. Манай станцуудын хувьд бол аймгийн эрс хүчний зохицуулах зөвлөлөөс үн дээр тогтоож өгдөг. Ховд аймгийн хувьд бол 16-аас тогтоож өгсөн үн дээр одоо л өршөлдөг байна. За энэ бол үндсэндээ бид 16-аас хойш сонгуулийн 2 циклийг үзлээ. Ковидын 2 жилийг үзлээ. Одоо бол одоо ковидоос хамааралтай. За дээр нь олон сайдлын хамааралтай дэлхийн эдийн засгийн хямрал. За логистикийн хүндрэлтэй асуудлууд эрчим хүчний хямрал өнөөдөр зөвхөн олон улс гэдэг юм одоо Монгол төрөнд орнод бол маш их хүнд байна. Тэгэхээр энд бол Монгол улсын засгийн газар шин сэргэлтийн бодлого хөдөлгөөний шин сэргэлт өрөөнд бол том хархамж авах гэж найдаж байна. Хэрэв ингэж авахгүй бол орон нутгийн одоо бизнес иргэдийн таатай одоо амьдрах орчныг бүрдүүлдэг суур одоо бүтэц буюу энэ одоо дулаан, цахилгаан, зам тавиар харилцаа холбоо гэсэн цоохидэ салбар ба штэ. Энд дэд үтсийн хүндхэн салбар хамгийн том ачааг нь бас дулаан эсвэл одоо норон дээр үүсэж явж байгаа. Энэ салбар маань тодорхойгүй байдалд орж эхэлж байна. Эхнээсээ таавар сонсон баг. Ховд улаан станц төрөмж хөтлөх компани маань бас нэг тодорхой хэмжээний бас асуудал үүслээ те. Урд нь ч бас нэг асуудал гарч ирсэн. Тэгэхээр энэ бол зүгээр салбарын хүний хувьд бол салбарт өгж байгаа илэрч байгаа тэр сигналуудын нэг л гэж ойлгож байгаа. Тэгэхээр цаашдаа бол нэг бол одоо эрчим хүчний салбарт үнийг чөлөөлөх, нэг бол одоо иргэдийн дорон дээр ач өрөвлөхгүй гэж үзэж байгаа бол засгийн газар өөрөө татасаар шийдэх нэг эдийн засгийн хувьд нэг юм гарч байгаа гэж бодож байгаа. За нөгөө талаараа цаашдаа ер нь үн тарифын хувьд асуудал ингээд явлаа гэж бодоход дулааны эрс хүчний чанарын асуудал байна. Мэдээж аль болох зөвхөн станцын асуудал аймаг орны төр засгийн байгууллагууд иргэд олон нийт ялангуяа иргэдийн маань оролцсон маш их чухал байна. Энэ хяналт болон магадгүй нөгөө талаар эрс хүчний салбарт одоо дэд үс хүнд үйлдвэр салбар ажиллаж байгаа нь ажилчин албан хаагчны хурам хэрэгтэй. Мэдээж болсон үеийн асуудал ч юм уу, техник технологийн асуудлууд байна. Гэхдээ нөгөө талаараа дэлхийд маань олон улсад шинжлэх ухааны техник технологи өндөр өсч байгаа учраас харьцангуй Монголд бол технологи нэвтрүүлэх хурдан нэвтэрч байна. Тэр утгаараа бол нааштай зүйлүүд харагдаж байна. Одоо гол асуудал аж ахуйн хэмжээнд бие даасан байдлаар үйл ажиллагаа явуулахад санхүүгийн болон зохион байгуулалтын асуудал. Зохион байгуулалтын асуудлыг хэн шийдэх вэ гэхээр ерөөсөл төсөл шийдэж байгаа. Монголын засгийн газар орон нутгийн удирдлагууд. Ерөөсөд гол шийдвэр гаргах бүхэн субъект нь бол засгийн газар төвний харьяа агентлагууд л шийдвэр. Орон нутгийн засаг зах зээл үндсэндээ бол ерөөхдөө засгийн газар бодлого чиглэлийг одоо хэрэгжүүлж байгаа субъектчүүдтэй. Тийм учраас төрийн бодлого бол хамгийн их үйл гэж чинь. За иргэдийн хувьд бол бид нар нөгөө халаалтынхаа одоо жишээлхэд уламжилт одоо бид нар үйлчлэлтийг давж гарддаг. Одоо нүүрс төлөөгөр давж гарддаг. Та харьцуулахад эдийн засгийн хувьд зүгээр хацуулаад хэлэхэд бол бид нар 3-10 дахин хэмнэлттэй зардлаар одоо дулааны хэрэгжүүлэх асуудлыг шийдэг, дулаа үйлдвэрлэдэг боломжууд зөвхөн дулааны станцаас гадна одоо цахилгаан болон нар бусад технологиудын шийдлэр шийдэх боломжтой технологиуд дэлхийд даярч гараад эхнээсээ Монгол нэвтрээд эхэлж байна. Тийм учраас энэ хосолсон ухаалаг дээр нь зардал багтаа энэ системийн нэвтрүүлэлт одоо төр олон нийт ялангуяа би иргэдээс өгсөж байгаа юм одоо энийг нэвтрүүлэхэд
төр засгийн зүгээс бодлогоор дэмжиж өгөөд одоо иргэд маань энэ дээр хүсэл дэмжлэг өгч чадах юм бол станц машин цаашдаа технологийн хувьд бол улам шилжигдэж явах боломж бол хангалттай байна. За манай станцын хувьд бол хүчин чадлынхаа хэрэгжих хамгийн сонирхолтой асуудал бол хүчин чадлын хувьд асуудал байгаа. Барилгажилт болон хүн амын тэлэлт тодорхой хэмжээгээр өсөнгөө биш юм аа тодорхой хэмжээгээр ажил үүснэ гэж байгаа. Хүчин чадлын хувьд бол манайх өнөөдөр 52.7 гигаватт одоо цаг буюу одоо 61.2 мегаватт хүчин чадлынхаа 46 технологиг ашиглаж байна. Энэ ашиглалт коэффициентийн үйлдвэрийн хувьд бол маш бага. Тэгэхэд төрийн өмчит компани хувьдлан станц бол одоо өнөөдөр панелтаа суугаа 5 хүнд хэллээ. Салбар уралдан дээр 90-с дэж хувьтай ашиглалтын коэффициент ажиллаж байна. Үйлдвэр бол уг нь бол ингэж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр манад нөгөө хэрэглэгчт нь бол хангалтгүй байна. Урд нь ч гэсэн бид нэр 2013-аас 14-15 онд одоо энэ төрөмж дулааны станц ашиглалтанд орхосон нь бол хов дотыг дангаар хангажсэн шүү дээ угсаа. Тий. А тэр үед мэдээж яг одоо Орсын технологитой илүү байсан бол одоо сүүлд бид нар бусад улс орны технологи хослуулж хэрэгжүүлснээр станц маш шинжлэхдээд улам одоо хамгийн гол нь нөгөө чадал өргөсөх шаардлага манад одоохон даалгах манай станцын хувьд бол харин найдвартай ажиллагаа өнгөрсөн жилүүд хангаж арга хэмжээ авч хэрэгж ажиллала. Одоо бид нар дараагийн стратеги бол сүүлийн хэдийн ковидтой үе байсан гэсэн 2021 онд эхлээд бид нар бол оронтой хөдөлгөөтэй хамтраад санамжиг зураад бид нар өөртөө 100% хөрөнгө оруулалтаар үндсэн магистрал боёо төв шугамын одоо солих ажлуудыг бол ингэж жил дараалал явуулж байна. Энэ жил ч гэсэн бид нар 7-р тоонд одоо 4 км шугамыг солих ажил одоо хийх хэр бүхлээр хангацсан байна. Энэ бүхэнд харин оронтой засаг зарганы зүгээс бол одоо мэдээж тэнцэл одоо гудамж талбай ногоон байгууллагын жан зүрийн одоо эрх ашиг хөндөгдөх асуудлууд гарна. За энэ асуудлуудыг нөхөн сэргээж одоо буцаад хэвэнд нь оруулахад бол тодорхой хэмжээний цаг хугацаа зардал гарна. Энэ дээр бол оронтгийн захиргаа бол оновчтой зохион байгуулах гэж одоо таршин зардал шийдчих байха. Бид мэдээж шугамынхаа зардлын хөрөнгө оруулалт хийдгээр их юм. Ингээд явчвал уг нь бид нар бас нэг ойрын дахиад нэгээс хоёр жилийн хугацаанд бол илүү найдвартай эрч мөчөөр хангах болцоо нэгдэх юм а гэсэн. А гол нь бид нар нөгөө тэр шинжилтэй холбоотойгоор одоо үр дагаврад нь гарах тэр нөгөө ногоо байгууллагаас эхлээд одоо одоо сэргээх тэр ажлууд зарлууд байгаа шүү дээ. Энийг л одоо орнтой засгараа хэрвээ шийдлээ одоо олоод шийдвэр гаргачихвал бид нар ажлаа одоо ерөөсөө өнөө маргааш бэлэн байна гэж хэлэх гээд байгаа. Энэ асуудал дээр тодорхой юм зэрэг жоохон байдал хацчихад байгаа асуудал байгаа.